Энэ бол миний гэр, манай хатхан. Би энд л байх учиртай. Шинэ өдрийг илүүлэх эрч хүчээ би эндээс л мэдэрдэг. Гэрэл гэгээтэй сэтгэл хангалуун амьдрах нөхцлөөр тэтгэгдсэн. Өссөн үедээ хүссэн үйлчилгээгээ авах боломжтой үйлчилгээний төвд. Хотын их шуугаан дуу чимээнээс хол, байгальд ойр үн цэнтэй цэнгэг агаартай цэцэрлэг мэт энийл орчин. Үсэл мөрөөдөлтөө хөтлөв. Тав тухтай амар тайван орчныг бүрдүүлсэн. Энд би оюун санаагаа бүрэн чөлөөлж чаддаг. Сэтгэлийн таймшрыг би эндээс л олж авдаг. Амьдралын хор мөч бүрий тэмдэглэлт өдрүүч шиг. Хайртай хүмүүстэйгээ хэрэгтэй бүхэн энд л. Энд амьдрал намайг тэрэн авч би байгалийн энергийг мэдэрдэг. Үр хөөхөд миний оюун ухаанаа уралдуулж бяцхан зүрхээрээ гац жаргалыг мэдэрдэг. Амьдрал бяцхан гараас наадах ирээдүйд хөдлөнө. Амьдралын хор мөч бүрийг тэмдэглэлт өдрүүч шиг хайртай хүмүүстэйгээ хамт. Амьдралаа өөрийн хүссэн амтаараа хачирлаж болох хамгийн дээд зэрэглийн байгууламжид бид татагдсан. Энэ бол миний амьдардаг газар. Energy Residence.